Та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Би анагаахын шийдвэрийн үндэсний их сургуулийн Монгол анагаахны олон улсын сургуулийн багш Занд байна. Одоо энэ цаг үед бид нар сэтгэл санаагаа тайван байлгаж, дархлаагаа дэмжин, сошиал олон төрлийн мэдээллээс өөрийнхөө сэтгэл санааг хамгаалж, өөрийнхөө энэ сэтгэл санааны тайван байдлыг хадгална гэдэг бол юу юунаас ирхэн илүү чухал зүйл болж байгаа гэдгийг та бүхэн маань мэдж байгаа. Бидний сэтгэл санааг тайвшруулах олон төрлийн аргууд байдаг. Гэхдээ эдгээрээс хамгийн илүү үр дүнтэй нь юу вэ гэхээр амьсгалын дасгал, бясалгал байдаг. Хүн болгон суугаад за одоо би бясалгал хийгээд хийхэд тэр болгон үр дүнтэй болдоггүй. Бясалгалыг бас тодорхой хэмжээнд цаг зориулж ийж өөртөө дадлыг бий болгож ийж хүн илүү сайн бясалгалаас үр дүнг авч чаддаг. Харин амьсгалын дасгалыг хийж чадахгүй хүн гэж нэгэн ч байдаггүй. Хүн амьд байна гэдэг бол тэр хүн амьсгалж байна гэсэн. Яг одоо энэ мөчөд ч гэсэн бид нар амьсгалж байгаа. Тэгэхээр энэ амьсгалаа ашиглаад бид нар яаж сэтгэл санаагаа тайван болгочлох юм бэ гэдгийг одоо бүгдээрээ суралцъя. Нуруугаа ихцгэн сой бүгдээрээ. Нуруу ихцгэн, толгой ихцгэн, хоёр гарын хаалгыг дээшээ харуулад үр дээрээ тавья. Одоо бүгдээрээ амьсгалаа аль болох өөрийнхөө чадах хамгийн уртаар аваад хамгийн уртаар амьсгалаа гаргах гэж хичээе. Бид нар жирийн үед уушгийнхаа 20 хүрэхгүй хувийг ашиглаж амьсгалж идэг. Өөрөөр хэлбэл бидний амьсгал маш өнгөц байдаг гэсэн. Тэгэхээр одоо бүгдээрээ өөрийнхөө чадхаараа гүнзгий урт амьсгалаа аваад гүнзгий урт амьсгалаа гаргах гэж хичээе. Бусдыг анхаарах зүйл маань амьсгалаа хамраараа аваад гаргахтаа ч гэсэн бас хамраараа гаргана. Заримдаа хүмүүс маань амьсгалаа хамраараа авчаад амаараа гаргаад байдаг. Тэгэхээр амаараа гаргах биш хамраараа гаргана. Тэхийн тул бүгдээрээ амаа жимээ. За урт амьсгал авлаа. Амьсгалаа гаргалаа. За ингээд үргэлжлүүлээд бүгдээрээ нүдэн айнаад урт амьсгалаа даарай. Амьсгалах болгондоо амьсгалаа гүнзгий урт аваад амьсгалаа гарах болгондоо гүнзгий урт амьсгалаа гаргах гэж хичээе. Толгойд чи ямар нэгэн бодол эргэлдэж ивэл түүнийгээ тоох хэрэггүй. Бүхэл анхаарлаа амьсгал дээр хандуулна. Одоо та амьсгалаа авч байна уу? Эсвэл амьсгалаа гаргаж байна уу? Амьсгал чинь өнгөц байна уу? Гүн байна уу? Бүх анхаарлаа амьсгал дээр хандуулаад аль болох амьсгалаа уртаар аваад уртаар гаргах гэж хичээе. Энэ мэдчилтэн үргэлжлүүлээд бүгдээрээ 5 минут амьсгалынхаа дасгалыг хийж болно. Одоо бүгдээрээ бусдыг амьсгалын дасгалыг сурцгаая. Энэ амьсгалын дасгалыг Нади Шодон Пранаяма гэдэг. Нади Шодон Пранаяма гэдэг бол санскрит үг ямар утгатай вэ гэхээр бидний биеэр цус эргэлддгийн адил бидний биеэр пран буюу энерги бас орсдог. Тэгэхээр энэ энерги орсдог тэр зам, сог, судлыг цэвэрлэж ариусгах ийм дасгал гэсэн утгатай юм. Амьсгалын дасгал байгаа. Энэ дасгалыг хийхдээ бүгдээрээ сая бүгдээрээ хоёр хамрынхаа нүхээр зэрэг амьсгалаа аваад зэрэг гаргасан. Одоо тэгвэл бүгдээрээ ээлжилж амьсгална. Өөрөөр хэлбэл хамрынхаа хоёр нүхээр зэрэг авахгүйгээр эхлээд нэг таларын дараа нөгөө талаар нь ингэж ээлжилж бүгдээрээ амьсгална гэсэн. За тэхийн тулд бүгдээрээ зүүн гарын эрхээ 7 хуруугаа өндгөөрөө шүргэлцүүлээд бусад 3 хуруугаа нийлүүлээд өөр дээрээ тавина. Баруун гарын эрхий хуруу хамрын баруун самсаан дээр, 7-оор дунд хуруу 2 хөмсгөний дунд баг зэрэг дээр байж болно. Ядам чигчээ хуруу хамрын зүүн самсаан дээр. Одоо бүгдээрээ нэг бол энэ баруун эрхий хуруугаараа нэг бол ядам чигчээ хуруугаараа хоёр хамрынхаа нүхийг ээлжилж дараад тэгээд зэрэг амьсгалахгүйгээр аль нэг талаараа амьсгалаа аваад аль нэг талаараа гаргаад ингэж ээлжилж амьсгалах амьсгал байгаа. Тэгэхээр хэрвээ та баруун талаараа амьсгалаа авах гэж байгаа бол энэ зүүн тал дээрээ дараад баруунаа чөлөөтэй орхино гэсэн. Тэгээд дараа нь эсрэг талаараа гаргах гэж байгаа бол эрхий хуруугаараа дараад эсрэг талаа чөлөөтэй орхингууд нөгөө талаар чинь амьсгал чөлөөтэй гарна гэсэн. За одоо бүгдээрээ хамтдаа амьсгалах гад үзье. Мөн төрөв чигтээ ажиллахан амьсгалах болгондоо амьсгалаа гүнзгий урт авах гэж хичээнэ. Тэгээд нуруу бас ихцгэн байна гэдгийг бүгдээрээ мартахгүй. За хурууныхаа байрлалуудыг бүгдээрээ авлаа. Нуруугаа сайхан ихцэллээ. За нүдэн анлаа. Амьсгалаа зүүн талаараа гаргалаа.
Хамрынхаа зүүн сонсогоор амьсгалаа авлаа. Эрхийн уруугаараа таглаад амьсгалаа аваад дууссан гутаа ядамжигчийн уруугаараа таглаад эрхийн уруугаас суллаад баруун талаараа гаргалаа. Баруунаараа эргүүлээд авлаа. Эрхийн уруугаараа таглаад эсрэг талаас суллаад зүүн талаараа гаргалаа. Зүүнээрээ эргүүлээд амьсгал авлаа. Ядам уруугаараа таглаад эрхийгээ суллаад баруун талаараа гаргалаа. Баруунаараа амьсгалаа аваад эсрэг талаараа гаргаад гаргасан талаараа аваад эсрэг талаараа гаргаад гаргасан талаараа аваад эсрэг талаараа гаргаад өргөжлөлөд амьсгалаад байна. Амьсгал болгондоо амьсгалаа гүнзгий урт байлгах гэж хичээнэ. Амьсгалаа гүнзгий урт аваад эсрэг талаараа гаргаад гаргасан талаараа амьсгалаа аваад эсрэг талаараа гаргаад өргөжлөлөд амьсгалаа даа. Энэ дасгалаа хийж дуусгахдаа зүүнээрээ амьсгалаа гаргаад дуусгана. Өөрөөр хэлбэл баруун талаараа амьсгалаа аваад зүүнээрээ гаргаад дуусгана гэсэн. Дуусныхаа дараа гараа алгаар нь дээш нь харуулад өвөр дээрээ тавиад хэсэг мөч өөрийнхөө амьсгалаа, өөрийнхөө сэтгэлээ ажиглана. Дараа нь аажимхан тасгаж агаад нүдээ нийцгэнэ. Саяын энэ амьсгалын тасгалыг хийснээр бид нар хамрынхаа хоёр талаар ээлжилж ингэж амьсгалснараа бид нар биеийнхээ арга бэлгийг тэнцвэржүүлдэг. Өөрийнхөө бие дэх халуун хүйтнийг тэнцвэржүүлдэг гэсэн үг. Бидний бие уламжлал оноо ухаанд үүсэж байгаа бүхий л өвчнүүдийг ангилж үзэх юм бол 404 төрлийн өвчин байдаг гэж үздэг. Энэ 404 төрлийн өвчнийг өшөө цаашаа хураангуулах юм бол хамгийн цөөн нь халуун хүйтэн гэсэн хоёр төрөлд ангилж үзнэ гэж ингэж үздэг. Тэгэхээр бүх төрлийн өвчин ямар ч өвчин бай, нэг бол халуун хүйтэн, нэг бол халуун өвчнөд, нэг бол хүйтэн өвчнөд хамаардаг гэсэн үг. Тэгвэл бид нар энэ амьсгалын тасгалыг хийснээр өөрийнхөө биеийн халуун хүйтнийг тэнцвэржүүлдэг. Мөн бидний тархины баруун тал бөмбөлөг, зүүн тал бөмбөлөг гэж байгаа. Энэ хоёр бол хоёулаа өөр өөр гэсэн үүрэгтэй. Энэ амьсгалын тасгалыг хийснээр бид нар өөрийнхөө тархины баруун зүүн тал бөмбөлгийн үйл ажиллагааг бас тэнцвэржүүлж өгдөг. Маш олон талын ач холбогдолтой юм дасгал байгаа. Тэгэхээр та өдөрт 10 минут эхний зүгээр урт гүнзгий амьсгал авч гарах тэр амьсгалын тасгалаа 5 минут, сүүлд нь амьсгалсан нади шуудан пранаяма гэдэг энэ амьсгалын тасгалыг 5 минут. Ингээд нийтдээ 10 минут амьсгалын тасгал хийхэд таны сэтгэлийн төлөв яаж өөрчлөгдөж байна, бухимдажсэн бол, ууралж исэн бол таны сэтгэл санаа хийгээд дуусны дараа яаж тайвширч байна, ямар нэгэн зүйлээс айгаад тиймээ дотор чинь айц төрөөд сэтгэл санаа чинь тайван биш болоод байх үед энэ амьсгалын тасгал та хоёрдоо 10 минутыг зориулснаар таны сэтгэл санаа яаж өөрчлөгдөж байгааг та өөрийнхөө бие дээрээ болоод сэтгэл дээрээ бүрэн мэдрэх боломжтой. Та бүхэндээ эрүүл мэндийг хүсье.